Хөдөлмөр эрхлэлт ажил олгогч нарын заавал зочлох И хөдөлмөр. Ерөнхийдөө бол эхний ээлжинд одоо барилгын ажилчдын нэг бүрийн хамгаалалтын хэрэгслийг өмсүүлэх, одоо дутгалтан дээр усны гутал, хамгаалалтын малгай зэрэг одоо бүгдийг бүрэн зөв, ажлын хувцас зэрэг бүрэн зөв өмсөх байх шаардлагатай. Хоёрдугаар бол ерөнхийдөө бол бетон задрах, доош асгарах аюулаас урьдчилан сэргийлж бэхлэгээ нөхөөс одоо бүрэн гүйцэтгээсэн багцаа. Угсрал явж байгаа үед болохоор энэ гадна хамгаалалтын тор аашба нүүдийг ерөнхийдөө бүрэн бэхлэгээнүүдийг бүрэн босгож, ногоон торнуудыг бүрэн татсан байх шаардлагатай л да. Тэгээд дутгал авч байгаа үед помпны гушиг ерөнхийдөө барилгын гадна тан руу одоо харуулахгүй байх. Энэ болохоор помп одоо хүчтэй одоо бетон цаашаа одоо буудах, задрах, одоо гадна гадагш нь явж байгаа одоо өөр одоо хүн амьтны одоо машин тэргэн дээр унах аюулаас урьдчилан сэргийлж ногоон тор зэрэг татдаг. Вибратор буюу 380 одоо ажиллаж байгаа энэ вибратор гэдэг болохоор кабель холбож байгаа кабель утас одоо бүрээс нь одоо гэмтэлгүй байх шаардлагатай. Тэгэхээр бол одоо ямар нэгэн байдлаар гэмтэл гарсан тохиолдолд ерөнхийдөө бол одоо нойтон орчинд ажиллаж байгаа цахилгаан бол одоо бүх нийтээр мастер одоо тогон цохи болох одоо аюул болохоор ямар ч байсан бүрээс утаснууд болохоор ямар ч гэмтэлгүй байх шаардлагатай. Тэгээ ерөнхийдөө бол дутгал авч байгаа үед иймэрхүү багтал юм болж байгаа. Хөдөлмөрийн аюулгүй байдал нь хамгийн чухал асуудал. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг И хөдөлмөр. Хөдөлмөр эрхлэлт ажил олгогч нарын заавал зочлох И хөдөлмөр.